Загшүүд өдрийн амгалан ялтхая. За нэг хэдэн асуулт байна. За нэгдүгээр ер нь энэ сонгуулийн хуулийн доктортой байдлын талаар юу гэж бодож байна вэ? Ерөөсөөр арчсан шилжилтийн энэ 32 жилийн хугацаанд 30 гаруй жилийн хугацаанд сонгуулийн хууль хэдэн удаа өөрчлөгдөв? Чи нэг доктортой ард түмэнд ойлгомжтой байж ард түмний засаглал гарахыг эдлүүлж ард түмэн төлөөлөлөө сонгох төр зарчмыг энгийн ойлгомжтой хэлбэртгүү хэрэгжүүлэх шаардлагатай. Тэгэл эрх хөрөгч хүчин сонгууль болгонд л ингээд сонгуулийн тогтолцоо өөрчилж сонгуулийн хуулиа өөрчилж ирсэнс болоод ойлгомжгүй байдал үүссэн гэж судлаачид ярьж байна. Ийм учраас цаашдаа энэ сонгуулийн хуулийг доктортой мөрдүүлэхийн тулд ямар зарчим сонгуулийн хуулийн доктортой байдлыг үнцгийг бүрдүүлэх ёстой юм бэ? Үндсэн хуульчлах ёстой юм уу? Аль эсвэл босхыг нь өндөрсөх ёстой юм уу? Энэ талаар ер нь ажиллах гэсэн юм бодож байна. За хоёрдугаар тул ер нь арчлын нэг зарчим бол сонгуулийн арчлын тогтолцооны зарчим бол төлөөллийн зарчим. За төлөөллийн зарчмын нэг дэх суурь нь бол ард түмний төлөөлөх хэрэгтэй. Төрийн эрх барих дэд байгууллага гэдэг бол ард түмнийг төлөөлж хууль тогтоогчдыг сонгож хууль доктор хуулиар төрийг жолоодно гэсэн ийм агуулгаар үндсэн хуулийн төрийн дэд байгууллага за ард түмний төлөөллийн байгууллага зас. Тэр нь ард түмний төлөөллийг анх нэг дэх зарчим багчаа. Хоёрт нь энэ үндэсний аюулгүй байдлын хувьд энэ нутаг дэвсгэр газар нутгийн төлөөллийг анх хэвээр. Газар нутаг гэдэг бол улсын үндэс шүү дээ. Тэр газар нутаг дээр хүн зам амьдарч ажиллаж сонгох хэрэгэ эдлжээж газар нутгийн бүрэн бүтэн байдал хадгалагдана. Тийм учраас манайх шиг өргөн удам нутагтай цөөхөн хүн амтай ялангуяа өдөө орон төгтөхөн амын төвлөрөл бага ийм улсад үндэсний аюулгүй байдлын үүднээс газар нутгийн төлөөлөл маш чухал байдаг. Өөрөөр хэлбэл газар нутгийн төлөөлөл нь төрийн бодлогод газар нутгийн бүрэн бүтэн байдлын талаар асуудлыг эзгүүрүүлэхгүйгээр тусах боломжийг ангадаг. Газар нутгийн төлөөллийн цаана мэдээж тухайн хүн нутаг дэвсгэрт нь амьдарч байгаа хүн амын төлөөлөл байх шаардлага тавьж байгаа. Тэгэхээр одоо нэг аймгийг нэг л хүн төлөөлнө гэдэг маань тэр аймаг сум багт хүрээд малчны хотод очиод тэдний төлөөлж төр үдирдах тэдний санал бодлыг тусгах хууль тогтоомжид ийм боломж хязгаарлагдах юм шүү. Тэр Баян Улгийн аймгаас нэг нэгж үндэсний аюулгүй байдлын үүднээс бол нэг газар нутгийн нэгж нэг хүн төлөөлөх нь эрсдэлтэй гэж үздэг. Нэг төлөөлөгч эрсдэлт автах лобби давтах зэрэг тохиолдолд гарах эрсдлийг сарамжуулах үүднээс яд доор ээж хоёр төлөөлөл багсдаг гэж үздэг. Тэгэхээр одоо эн чинь 38 гэсэн төлөөлөлт энэ Улаанбаатар хотод хүн амын тал нь сурж байгаа Улаанбаатар хотын төлөөлчний 10 гаруй хөшөөл болох юм шүү. Ийм учраас энэ төлөөллийн зарчим чинь бүрэн хангаж чадчих юм энэ тоо тогтолцоонд ч. За 3 дугаарт энэ арчин сонгуулийн тогтолцооны төлөөллийн нэг зарчим бол нийгмийн бүлгүүдийн төлөөллийг хангах ёстой гэсэн ийм шалгуур, ийм гурван шалгуур. Ард түмний төлөөлөл, газар нутгийн төлөөлөл, нийгмийн бүлгүүдийн төлөөлөл. За нийгмийн бүлгүүдийн төлөөлөл бол одоо энэ пропорционал тогтолцоогоор нийгмийн бүлгүүд, сегментүүд өөрийн бүлэг сегментэд тулгарч байгаа асуудлуудыг шийдвэрлэх хууль тогтооход тусах шаардлагатай гэж үздэг. Гэхдээ нийгмийн бүхэлд нь харж чадахгүй. Тухайн л одоо багш, эмч, бизнес, мэргэж сонирхлынхаа тухайн бүлгийн үрэнд л шийднэ. Тэгэхээр энэ ямар бүлгийг оруулах ёстой юм? Багш, малчин, эмчийг оруулчвал инженерийг оруулах уу, хүнсний үйлдвэрчдийг оруулах уу гэх мэт ийм ялгаа бас гардаг юм л. Энийг гэрн яаж шийдэх вэ? Энэ нэг бодлогын нам төлөвшөхөд хүндрэлсүүл учруулах уу? Зэ. Асуултууд ерөнхийдөө юунд чиглэлд байгааг би ойлгож байна. Бас энд байгаа хүмүүс бүгдээрээ ойлгож байгаа гэж бодож байна. Цэнүндээ тооны асуудал маань одоо сонгож явж байгаа тогтолцоотойгоо хэр зэрэг үйлдэж байгаа юм бэ гэдэг асуултыг нэг тойрол явж гэнэ гэж бодож байна. Сүүлийн хоёр асуултаа харьцуулж хэлэхэд зөвхөн дараагч өөрөөрөнхөдөө асуултаар хариултуудаа хэлж хэшиг бол. За сонгуулийн хуулийн тогтвортой байдлын хувьд гэвэл энэ сүүлийн сонгуулиудаас ингээд үзэхэд 4 удаа, ер нь 7 удаа их хурлын сонгуул мажоритар, юу мажоритар олонхийн системээр ганцхан удаа холимог системээр явсан. Ер нь одоо миний санаж байгаагаар сонгууль болгоны өмнө сонгуулийн тухай хуулинд ямар нэгэн өөрчлөлт орж байгаагүй тийм сонгууль болж байгаагүй.
зарчмын том өөрчлөлтүүд хийдгүү маа гэхэд зохион байгуулалттай холбоотой, зардал мөнгөтэй холбоотой асуудлууд байнга нэмэлт өөрчлөлтүүд хийж ирж байсан. 11 онд нэг том өөрчлөлт хийсэн, тэр нь холимог тогтолцоо болсон. 16 онд тэрийгэ буцаасан, энэ нь бас дахиад нэг том өөрчлөлт болсон. Одоо бид нар хэрвээ энэ хуулийг ингээд явуулчихад бол энэ миний одоо ойлгож байгаагаар Монголын улс төр нийгэм эдийн засгийн амьдрал томоохон сүүлийн үеийн одоо алдаа гэх үү дутагдж ирсэн зүйлүүдэд нөхөх засруулах юм түүхэн шийдвэр болно л гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо энэтэй яг уялдаад одоо хуулийн тогтвортой байдлыг яаж хангах вэ гэвэл хэрвээ бид нар үндсэн хуулиндаа шууд одоо холимог юм уу эсвэл цэвэр пропорционалар гэд биччихвэл тэр илүү тогтвортой байж магадгүй. Одоогийн байдлаар бол бид нар цэцгийн дүгнэлтийн дагуу л одоо урд өмнө олон удаа нааш цаашаа болсон дүгнэлтүүдэд дахиж нэг эргэж нөгөө нэг байран дээр очиод эргээд холимог тогтолцоог цэцгийн дүгнэлтийн дагуу ингэ сонгож аваад явж байгаа. Цаашдаа үндсэн хууль дотор бол тэр нөгөө үг нь байж байгаа. Уг нь 19 оны нэмэлт өөрчлөлтийг хийхдээ тогтолцоог гэж үндсэн хуульд оруулъя гэсэн санал явж байгаа. Тэг олон хүн сэл авч чадаагүй. Унсын хуулиар тогтооно гэдэл одоо сонгуулийн хуулийг үлдсэн. Тэгэхээр одоо энэ цэцгийн хамгийн сүүлд гарсан дүгнэлт үндэслэлүүд бол би олон тагш өөрчлөгдөхгүй болоо гэж бодож байна. Энэ нь өөрөө цааш сонгуулийн хууль харьцангуй тогтвортой явах нөхцөлийг бүрдүүлж байгаа гэж харж байгаа. За төлөөллийн зарчмын хувьд бол яах аргагүй тийм байгаа. Зөвхөн ганцхан жишээд үүсгэхэд л сүүлийн сонгуулиудаар хэд хэдэн удаагийн сонгуулиудаар жишээ нь нийт сонгогчдын одоо нэг 50 орчим саналыг авсан улс төр өвч заримдаа 50 хүрэхгүй авсан улс төр өвчнүүд их хурлд хамгийн олон судалтай буюу олонх болж ирж исэн. Тэр нь өөрөө одоо сонгогчдын бухимдлыг төрүүлдэг миний санал их хурл дээр очиж тусглаа олсонгүй гэсэн зүй ясны. Тэрийг ч бид нар олон жил ярьж ирсэн. Тэгээд энээс гарах нэг арга зам бол сонгогчийн санал болгон улсын хурлын судалт тусглаа ямар нэгэн байдлаар олж идэг нэг шүний санал гээгддэггүй. Энэ тогтолцоог сонгож авах нь зүйтэй гэж олон жил яригдсаныхаа үндсэн дээр төлөөллийн зарчмын хамгийн том одоо шаардлага болох энэ одоо саяын занцчтар дарахын хэлсэн зүйлийг тусгаж чадах хөлбөр нь холимог систем гэж үзээд энэ нэг авсаа. За мэдээж одоо газар нутгатай холбоотой, тойрогтой холбоотой, оронтхийн эрх хэрэгтэй холбоотой асуудлууд хөндөгдөж байна. За энэний таанал цаана бол хэрэг бид нэр дахиад хэлэхэд тогтолцоогоо холимогоор аваад тойрог чагсаал тойроо 50-50% авна гэсэн энэ зарчмын дүгнэлтэндээ хүрчвэл одоо шулуух хэлэхэд улсын хурлын гишүүнтийн тоонд хүрх энэ зам руу л орох бах. Ганц бүрдэрж гшигэн л одоо гишүүний ганцаараа яриад байгаа зүйл биш. Ерөөсөө энэ асуудал цогцоороо байх шаардлага тэгээд тэр ерөнхий шаардлага хажуугаар нөгөө нутаг дэвсгэрийн хаанч эрх ашгийг тусгаж идэг хангалттай хэмжээний төрийн нэгдсэн бодлогоос авч явдаг хангалттай хэмжээний гүшүүдтэй байна гэвэл тэр лүү явахос өөр аргагүй байдалд хүрэх байх гэж би бодож байна. Тэгээ хилэлцүүлгийн явцад энэ үнийг бид нар мэдээжтэй ярьж таарна. Өнөөдөр асуултууд ингэж гарч ам чинь маргааш хилцээд шийдсэний дараа ажлын хэсэг байгуулаад явахд энэ асуудлыг хөндөгдөх юм байна гэж би ойлгож байна. За яг энэтэй адилхнаар нийгмийн бүлгүүдийн төлөөллийг улсын их хурлд шийдвэр гаргах дээд байгууллага, төрийн эрх барих дээд байгууллага, хууль тогтоох дээд байгууллагад тусгаж болох хамгийн одоо боломжтой хэлбэр бол сонгуулийн хэлбэр угаасаа өөрөө энэ холимог эсвэл пропорционал тогтолцоо. Энэ бид нар бодоод олцсон юм биш. Дэлхийн бүх парламентд ёстой улс орнуудын түүхэнд ажиглагдж ирсэн шинжлэх ухаан шиг нотлогдчихсан ийм одоо үзэгдэл юм билээ. Тэгэхээр энэ үнийг бодолцож бас энэ холимог тогтолцоог сонгож авсан гэдгээ. Лиа.
За занчтар дарга тодорхой. Хөөе манай ажлын хэсгийн бус гүшүүд бас хариулж шүү. Тэгэхээр энэ төрийн албаа агчдын иргэшгийг хамгаалах байгаа юм аа. Энэ одоо багш, эмч нар, за төрийн захиргааны албаа агч, төрийн тусгай албаа агч гэдэг 225,205. Тэгээ нийгмийн бүлгүүдхийг ашиг сонирхлыг хамгаална гэхээр тэр бүлгүүд хамшдаг. Тэгэл төрийн албаа агчд бол улс төрийн нам тариалагдчих болохгүй. Улс төрийн намын ашиг сонирхолд орж болохгүй гэдээ ингээд хаагдчихдаг. Энэ хүмүүсийн сонгох сонгох эрхийн хуулиар хамгаалагдж байгаа, яаж дэмжиж байгаа вэ? Намын нийгмийн бүлгүүдийн төлөөлөл гэдэг дээр энэ зарим сегмент хаягдаад байна гэдэг маань энийг багцаар нэг уулж. Хоёрдугаар асуудал нь тэр доктортой байдал гэдэг бол ер нь сонгогчдын боловсрол хэрэгтэй байгаа юм л та. Ер нь бүх тогтолцоо сайн, муу талтай. Тэрнийг тууштай мөрдж ийж нөгөө сонгогчдын боловсрол дээшилж сонгогч саналаа өгч дуусахгүй бол нэг том мажиртаар, нэг жижиг мажиртаар, нэг пропорционал, нэг юу гэдэг ингээд ахаар сонгогчд саналаа өгч сурах энэ ардчиллын 30 жилийн шилжилтийн үеч нөгөө ард. Зэ. Ер нь энэ хуулийн тогтолцоо маань өөрөө ерөөсөө энэ бүлэглэл сегментүүдийг оруулахыг илүү их боломж олгосон юм тогтолцоо. Түүнээс хуулийн дотор одоо жишээ нь за тэрийг заавал оруулна, энийг заавал оруулна, тэрийг заавал оруулна гэсэн байхгүй. Ер нь тэгж оруулсан хуультай улс баг байдгүй юм байна лээ. Энэ юунаас шалтгаал өгөхөөр намуудын байр суурьнаас шалтгаал. Иргэдийн одоо сонгуулийн тухай ойлголт, боловсрал, улс төрийн төлөвшил, төрөө байгуулах ажилд хандж байгаа хандлагаас шалтгаал. Түүнээс яг хуулинд одоо бидний хамгийн том болцоо өгч байгаа нь хэлбэр нь л энэ халимуг тогтолцоог сонгож авч байгаа энэ юм шүү дээ. Хэлбэр шүү дээ. Бидний сонгосон сонголт. Хуучин жижиг тойргоор явдаг байхад энэ тухай яригддчихгүй байсан. Болцооч туулын баг байсан. Энэ бол өөрөө тогтолцоонд их том боломжийг нээж байгаа. Тэгээд дахиад хэлэхэд тэгээ энэ боломжийг намууд яаж ашиглах уу? Иргэд яаж ашиглах уу гэдгээс л бүх зүйл шалтгаална гэж бол би бодож байна. Манай ажлын хэсгийн гишүүд энэ дээр хэлэх зүйлээ бол за тогтсорон гишүүн дараа нь төршин гишүү ярих уу? За тэг. За сая зандачтар даргаын асуултанд хариулъя. Тэр сонгуулийн хуулийн доктортой байдал гэж. Сонгуулийн хуулийн доктортой байдал өнөхөр чухал байгаа. Бид чинь тэгэл эрх орж байгаа нам улсын их хурал сонгуул болохоор л сонгуулийнхаа тогтолцоо, сонгуулийнхаа журмыг өөрчилж байгаа. Цаашдаа энэ сонгуулийн хууль эрх зүйн орчин доктортой байхын чухал. Тийм учраас энэ сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудлыг үндсэн хуульд тусах ёстой гэдэг ийм одоо хуухны байр суурь байгаа. Тэгэх юм бол эрх орж байгаа болон улсын их хурал тухай бүртэн сонгуулийн тогтолцоо өөрчлөлт хийх ямар ч боломж байхгүй. Тийм учраас энийг бид нар үндсэн хуульд тусах ёстой гэдэг ийм байр суурьтай байгаа юм аа. Хууль санаачлагч дорж анд гэж. Та энэ асуултаа болоод байр суурь юм уу дээр нэмээд хариулт явуулчихвал юм дээ тийм ээ. Тий. Зөв. За би их хурлын дараахын тэр байр суурин дээр бол нэг тодруулах хийчээ. 100% саалныг байгаа. Одоо нөгөө дүрмээ бид нар маш тодорхой болохгүй бол ямар сонгуулийн дүрмээр, ямар зарчмаар сонголтоо хийх юм бэ гэдэг энэ асуудал нь бол иргэдэд ойлгомжгүй байсаар ирсэн. Одоо энэ нэг ойлгомжтой байх хэрэгтэй. Тийм болохоор энэ пропорционал сонгуулийнхаа тогтолцоон дээр бид нар бол доктортой байдлыг хангах байдлаар ажиллах нь зүйтэй байгаа. Тэр чангуулгаараа улс төрийн намууд бол энэ дээр бол тохирсон байгаа. За энэ санал санаачлал бол зөвхөн энэ парламент судалтай байгаа гурван намын санал санаачлал биш юм аа. Энэ бол сүүлийн 2 жил тойрон зохион байгуулагдсан. За парламентын судалгүй намуудын бас оролцоо тэдний саналыг тусгаж явуулсан ийм хамтын шийдвэр юм шүү. Хамтын шийдвэр байгаа. Тэгээ Монгол Улсын Төвхөнд энэ улс төрийн намууд нь магадгүй ингэж зөвшөөрсөж ойлгоцож явсан анхны тохиолдол юм болоо гэж ойлгож байгаа. Тэгээ тийм болохоор энэ дээр бол бүгдээрээ яаж сонгох нь хамаагүй гэхдээ тодорхой ойлгомжтой байх хэрэгтэй. А тэгээ бүх улс төрийн хүчнүүд бол энэ сонгуулийн пропорционал тогтолцоог бол оруулах нь зүйтэй гэдэгтэр бол санал нэгдсэн байгаа. А тэгээд бүлгүүдийн асуудал хөндөгдөж байна. Ерөөсөө л энэ сонгуулийн систем пропорционал тогтолцоо орж иж тэр нөгөө мэрэгчтнүүдийн эмгтээчүүдийн хөгжлийн бэхжилттэй эргүүдтэй нийгмийн бүлгүүдийн төлөөлөл бол улсын хуралд орж ирэх бүрэн боломжтой байх юм а.
За би зүгээр нэг л зүйлийг асуух гээд байгаа нь мэдээж хувь санаачлагчийн хувьд биш юм аа. Энэ бол нөгөө засгийн газрын хэрэглэх сайд нь ороод ирсэн байгаа болохоор бүр тухайлан онцолж асуух шаардлага байгаа юм шүү. Тийм болохоор би өөрөө цаг дээр асууя гэж хүсэж байлаа. За. За мөнх цэцэг гүшүүн асууя.